нийгэм, улс төр, эдийн засаг, цаг үеийн тулгамдсан асуудал, олонний анхаарал татсан чухал үйл явдлууд, түүнийг дорсон сэтгүүл. Бид чухал үйл явдлын эздийг тэмдэгч, харин тэдний байр суурийг тодорхой мэддэг. Тэдний үзэл санаа, үйл хэрэг та бидний амьдралд хэрхэн нөлөөлөх вэ? Энэ бүхнийг хар хайрцаг нэвтрүүлгээс хар хайрцаг. Орой минь тэргүй үзэгчтэй хар хайрцаг нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Өнөөдрийн дугаараар боловсролын салбарын тулгамдсан асуудлууд, оюутан сурагчдын амралтын хувьар, багш ажилтнуудын чадвархын талаар улсын их хурлын гишүүн боловсролын сайд Наран Баяртай ярилцгална. Хар хайрцаг. За юуны өмнө бид бүгдийн урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. За баярлалаа. Эхний асуултаа хоёлаа таны боловсрол ажлын туршлагаас эхлүүлье гэж бодож байна. Та бол өмнө нь Шинэ Монгол гэх сургуулийн захирлыг захирлын үүрэг ажлыг хийж ирсэн. Тэгээ одоо бол яг нэг сургууль биш, одоо Монгол улсын бүх сургууль боловсролын системийг хариуцсан сайдын албыг хийж хашиж байгаа. Тэгэхээр энэ одоо хуучин таны ажил, одоогийн энэ салбарын сайдын ажилд одоо хэрхэн нөлөөлж байна бас энэ талаар одоо таны одоо эхний байр сууриас эхлэе да. За миний ажиллаж ирсэн энэ номтор түүх дотроос бол би энэ Шинэ Монгол сургуульд 8 жил захирал хийсэн үеэ бас их онцгойлж боддог. Үнэхээр одоо яг боловсролын тэргүүн шугам дээр зовлон жаргалын яг өөрийн биеэр туулж, үзэж, харж, бүтээж, багш нартайгаа цуг, тий баярлахтаа баярлаж, за заримдаа санаагаар унахтаа унаж ингэж ил ирсэн ийм түүх бас сурагчтайгаа цуг, эцэг ихтэйгээ цуг яг л нэг цол мэт ажиллаж исэн. Тэгэхээр яг энэ тэргүүн шугам дээр ажиллаж исэн нэг ийм хүн яг ингээд фронто мэддэг хүн яг өнөөдөр ингээд энэ боловсролын салбар дээр сайдын албыг хашаад гээд захирлуудтайгаа, багш нартайгаа, эцэг ихтэйгээ арай өргөн хүрээндэлтэй ингээд ажиллаад явж байна. Тэгэхээр тэр үед одоо хуримтлуулсан туршлага мэдлэгээсээ бас хэрэглэх зүйл байна. Яг би нэг жишээ хэлэхэд зүгээр одоо сайн сургуулийн менежментийг дэлгэрүүлэх ийм одоо төслүүдийг бол яг Шинэ Монгол сургуулийн жишгээр Монголын одоо сургуулиуд хөгжөөсөө ийм байгаасаа гэж хүсэж байгаа. Тийм учраас бас төсөл хэрэгжүүлж байна 120 сургууль дээр. Тэнд бол одоо багш нар багаараа ажилладаг болчихсон. Тийм ээ. Багш нар чинь ганцаараа ажиллахаар үр бүтээл муутай. Багаараа ажиллаад ирэхээрээ ер нь бол яг энэ тооны онолд байдаг шиг багийн гишүүд бүрийн гаргасан үр дүнг тийм ээ. Нэмээд хооронд нь хахад ганцаараа ажиллаж ирсэн хүнээс хамаагүй илүү байдаг гэсэн тоглоомын уулын дүрэн байна. Яг л энэ яг л харагдчихэд хэлтэй. Иймэрхүү өөрчлөлтүүд бас нэлээд гарч байгаа. Гэхдээ бас ер нь бол захирал өөрөө манлайлагч байж энэ сургуулиуд хөгждөг ийм жантай болж харсан л та. Сая болсон төсвийн хэлэлцүүлгийн одоо энэ шуугианы үеэр бас өртөлгүй бас дажгүй гараад иргүүдээ гэсэн салбарын нэг нь үлээ харахгүй боловсролын салбар та энэ дээр яг ямар бодлого барьж одоо та нөгөө талдаа бол улсын их хурлын гишүүн шүү дээ. Тэгэхээр энэ ажилдаа бас яаж анхаарав? Ер нь бол яг төсөв анх хэлцэж байхад үнэхээр халтагдaltaгүй төсөвгээд ороод ирэхээр 11 сард баталсан байсан нөгөө төсөв чинь задарч байгаа шүү дээ. Тэгээд тэр үл жоохон одоо алдагдaltaй баталсан эдийн засгийн өсөлтөө тооцсон ийм төсөв байсан. За эндээс ингээд их хэмжээний 80-аар яригдах мөнгийг буулгах хэрэгтэй болохоор яахын аргагүй одоо төсөвт эзэлж байгаа хувь хэмжээ нь 14% хүрдэг, 12-оос 14% ингээд эргэлж идэг. Ийм боловсролын салбараас шууд хасаж орж ирэх нь төсөв зохиож байгаа улсуудад бол амар л да. Тэгэхээр зэрэг шууд 10% ингээд автоматар буулгасан анхны хөлбөрөөр бол 470 орчим тэрбум төгрөг буугаад ороод ирсэн юм байсан. За энэ бол одоо том хасалт ингэх юм бол одоо сургуулиудын хэвийн үйл ажиллагаа хангахад бэрхшээлтэй болчих шүү дээ. Одоо жилдээ нэг 18-аас 20 мянган хүүхэд шинээр илж орж ирээд байгаа томроод байгаа тийм. Ийм зөвхөн ерөнхий боловсрол төр шүү дээ. Ийм салбар дээр чинь өсөлт зайлшгүй байх хэрэгтэй. Ийм учраас ойлгуулах гэж нэлээд ажилласан. За маш сайн дэмжсэн хүн бол ер нь засаг дотроо, засгийн газар дотор анх хэлцэж байхад нэр хүний хоолой жоохон зангирдсан билээ шүү дээ. Би бүр үг хэлэх гэдэг байн өргөж байгаа. Ерөнхий сайд үг хэлэх зөвшөөрөл өгөөд ингээд ярихад бол ерөнхий сайд боловсролын салбараас ингэж асахгүй. Дахиад бодоод үзээч гэж сангийн ам даалгавар хүчээс тэр мөчүүл их сайхан байсан. Ер нь бол яг тэр мөчүүл арай нэг танагтай хахны одоо юу гарч ирсэн. Бүгд л одоо асуулсан шүү дээ. Тэр бол ойлгомжтой.
За тэгээд дараа нь бол үнэхээр улсын хурал дээр бол манай гишүүд бүгд дэмжсэн. Яагаад гэвэл боловсрол эрүүл мэнд дээр тийм ээ. Эсэргүүцдэг ийм хүмүүс үнэхээр ховор байдаг. Бараг л байхгүй таажил. Түүний зэрэгцээ улсын хурал дээр байгаа эмэгтэйчүүдийн бүлэгийн одоо гишүүд бол маш сайн дэмжиж бас ажилласан. За манай байнгын хорооч бас сайн дэмжиж ажилласан. За тэгээд бүр сүүлдээ бол энэ дотор байрны хүүхдийн хоолны зардлыг нэмж өгсөн бүр. Тий. Тэгээд тэр хоолны зардал чинь нэмэгдээл 1 сарын 1 гармагц манай яамны одоо биний тушаалаараа л ингээд шууд хуваарлт хийгдээд явсан. Одоо тэр би өөрөө бүр одоо хөдөөгийн сургуулиудаар яваад ингээд ирэхэд л ер нь бол хоолных нь орцны түүхий эдэнч тэр сайжирчихсан, нэр төрлөн журсурчихсан, порцсон ч нэмэгдсэн байна. Энэ бол одоо бас нэг сайн үр дүнгийн нэг. За энд бол үнэхээр улсын хурлын гишүүдэд талархаж байгаа. Бас угаасаа яг үүний энэ чиглэлээр авсан маш олон судалгаанууд байдаг л та тийм ээ. Яг хүүхэд хангалттай одоо хоолт хичээлээ авсан тохиолдолд боловсролын төвшин бол мэдэгдэхүй цагсан байдаг гэсэн тийм ээ. Тэгэхээр яа харахгүй бас сангийн яам болон одоо бусад холбогдох газрууд яг энэ тооцоо судалгааг маш сайн хийгээд яг энэ дээрээс үндэслээд одоо нэмээд гаргаад ирлээ гэсэн бас үр дүнгуудыг бас харчихсан. Тэрийг хараад маш баярлалаа. Хэдийгээр жоохон танигтай хасагдсан ч гэсэндээ боловсролын салбар бол хөрөнгө оруулалт хийх зайлшгүй шаардлагатай юм салбар байдаг тийм ээ. Яг өнөөдөр бид нар сургуулийн одоо байр одоо байшин гэж ярихаасаа илүүтэйгээр одоо дэлхийн нийт чинь цаашаа цахим шилжилт рүү хийгээд орсон байхад бүр энэ дээр нь хүртэл дахиад хөрөнгө оруулалт хэрэгтэй байдаг. Америкийн нэгдсэн улсад одоо жишээ нь одоо 10 хүүхд тутмын 5 нь хэмэл оюун ухаан ашиглаад боловсролын одоо үйлчлэгээ авж ийн гэсэн юм судалгаа хийж байгаа. Өнөөдөр Монгол улс хаана байгаа гэдэг бол бас нэг асуудал. Тэгэхээр яг энэ тал дээр та бүгдийн одоо барьж байгаа гол одоо байр суурь төлөвлөгөө юу вэ? Цахим шилжилт. Зөвхөн энэ үнэн л дээ. Энэ хэмэл оюун ухаан гэдэг чинь анх одоо 2014 онд батлагдаж гарч байгаа цөм хөтөлбөр тийм ээ. Одоо энэ жил шинжлэгдэж эхэлж байгаа. 11 жил баримталсан шүү дээ. 10 жил. Энэ чи яг хугацаа нь болсон хуультай. За ингэ яаж яхах хэмэл оюун ухаан бол одоо тэр үед бол яригдв. Одоо бол өдөр тутмын нэг хэсэг. ChatGPT ашигладаг сурагчид маш олон болсон байна. Хэмэл оюун ухаан өөрөө нөгөө хэлний ямар нэгэн саад бэрхшээлгүй болсон байна. Урд нь бол одоо яг бид багшийн туслах гээл хэмэл оюун ухаан тий нэгэн өндөр үнээр бас ингээ хөгжүүлэх ажлыг эхлүүлж хийсэн. Гэтэл өнөөдөр ингээд дэлхий чинь ингээд ямар ч одоо юу хэл хэлсааргүй чинь хурдтай ороод ирлээ. Өнөөдөр ChatGPT-г ашиглаж байгаа хүмүүсийг шүлэг хүртэл зохиож өгч штэ. Монгол хэлээр штэ. Тэгэхээр ийм хэмжээнд хүрээд ирлээ. Тэгэхээр хэмэл оюун ухааныг сургалтад оруулах нь зайлшгүй. Бүр зайлшгүй. Тэгэхээр компьютерийн ухаан гэдэг хичээл 1-р ангиас нь зааж эхэллээ. Өнөөдөр анхны сурагчийн хувилбар гарсан. За сайн муу янз бүр юм байна. Би үзсэн, сулхан санагдсан. Тийм учраас буцаацсан байна. Энэ дэр Харвардын их сургуулийн бас улсуудтай хамтраад манай инх бүрүүгээд одоо сайн залуучууд байж шүү дээ. Тэгээд надад ирж танилцуулсан. Тэгээд тэр хөтөлбөр бол тун мундаг 5 наснаас эхэлдэг AI-гийн үнд суурийг зааж идэг, хэрэглээг нь хэлж өгж идэг юм хөтөлбөр юм лээ. Энийг Монгол улс нэвтрүүлнэ. Одоо компьютерийн ухаан сурагчид бол энэ шингэж орно. Тэгээд сургалтад нь орно гэж ингэж харж байгаа. Ер нь цахим шилжилтийг бол миний өмнөх сайд, инх амгалан сайд бол маш сайн дэмжиж ажилласан байдаг. За ковид зүүссэн, гараад ирсэн. За энэ ингээд танхимын хичээлийг цахимаар орлуулах шаардлага зайлшгүй үүссэн. Ийм учраас бас материаллог ийм шаардлага зөндөө гарч ирсэн. Орчны шаардлага зөндөө гарч ирсэн. За энийг шийдэхэд бол Монгол Улсын засгийн газар сайн ажилласан. За 24 оны ихээр ЮНЕСКОгийн хурал дээр очиж Монгол улс бол цахим шилжилтийг амжилттай хэрэгжүүлсэн орноор бол тодорсон шүү дээ. Гэхдээ би зүгээр энийг хараад ингээд баясаа сууж болохгүй шүү дээ. Цахим шилжилт хийхин тулд хэд хэдий юм байна. Өнөөдөр ингээд сургуулиуд дээр байж байгаа SMS гэж тий. School Management System буюу сургуулийн удирдлагын систем ирцээ авчдаг. Ямар хичээл орж байгааг нь харагдаж идэг тийм ээ. Заас хэсэг нь харагдаж идэг. Ингээд хоолой эзэс хэсэг нь харагдаж идэг. Ийм бүгэлдэг энэ хэсгийг хөгжүүлэлт бол эхэлж гисэн явцсан, нэвтэрсэн байна. Энийг илүү шудраг болгох. Илүү нээлттэй болгох. Аж ахуй нэгжүүдэд хинэн ч оролцдог. Ийм боломжоор хангамаар. Одоо нэг 4 компани байгаа. Нэг компани нь бол жоохон одоо сайн ажиллаагүй. Нөгөө 3 компани бол хангалттай ажилласан байж байгаа. Гэхдээ одоо бид
сая нэг яам дээр ямар журам гарав мэдээллийн сантай ажиллах журмыг гаргаад сургуулийн зөвлөлөөрөө дамжуулж захирал нь өөрөө шийдвэр гаргаад тухайн аж ахуй нэгжүүд өөрсдийнхөө SMS-ийн бүтээгдэхүүнийг танилцуулж ирэх нь шүү дээ. Эсвэл LMS, Learning Management System, сурахыг дэмжих менежмент систем. Энийг ингээд танилцуулаад ирэхэд нь өөрсдөө харж байгаа сонгох боломжийг бий болгож байна. Тэгвэл тэр зардал мөнгөний яат болох юм бэ? Энэ бол төсвөр дамжаад хувьсах зардал гэдэг хэлбэрээр цахим хэрэглээний зардал очиж байгаа. Тэндээсээ төлнө. Ийм боломжуудыг бид одоо бий болголоо. Тэгэхээр өнөөдөр яам руу одоо гүйж орж ирдэг IT-ийн компани бол баг байхгүй болсон. Өөрсдөө сургууль руу явна. Энэ бол би сайн жишг гэж харж байна. Хувийн хвшлийг бодтой дэмжиж байгаа нөгөө талаа шудраг ил тод байх. Энэ зарчмыг хангаж байна. Энэ ажил дээр хөдөө орон нутгийн хувьд дэд бүтц болон одоо тоног хөрөмжийн хувьд хэр хүртээмжтэй байгаа вэ? Яг одоогийн байдлаар. За ер нь бол интернет хурдын асуудал. За энэ их одоо асуудалтай. Яг уу UNICEF байгууллага интернетийн хурдыг ялангуяа сургуулиудын интернетийн хурдыг хэмждэг. За манайха одоохондоо Казахстанаас дээгүүр гэл. Дунд руу арайч орохгүй гэхдээ доороос бас нэлийн дээгүүр. Ингээ явж байгаа. Гэхдээ алслагдах тусмаа хурд нь бас мууддаг тийм ээ. За ингээд их олон хүүхдтэй сургуулиудын хурд мууддаг ингээд юм ба. Энийг сайжруулахын тулд техник тоног төхөөрөмжийн хөрөнгө оруулалт зайлшгүй шаардлага. Дээр нэмээд бас энэ нөгөө нэг одоо ийм дизайн гэдэг юм уу те гранд дизайныг сайн хийх хэрэгтэй. Starlink-ийг ашиглахаас ийм бодлого өгч байгаа. Starlink бол гэхдээ яг хилийн зурус дагууд 20 км дотор ашиглах ямар ч боломжгүй шүү дээ. Ягаад гэвэл Орос хятадын зүгээс Starlink-ийг хэрэглүүлэхгүй хаачдаг. Тийм биз? Тэр хилийн зурус газрууд бол арай өөр интернетийн шийдэл хэрэгтэй. Нөгөө талдаа бол Starlink-ийг ашиглах нэг сургуулийн хүрээнд бол боломжтой. Ингээ явж явах шиг те. Хүүхэд бүрд харин ухаалаг төхөөрөмж хэрэгтэй шүү. Энийг шийдэхэд бас нэг 70 гаруй тэрбум төгрөг хэрэгтэй. Энэ төсөв сууж чадсан. Чадаагүй. Оруулах гэж үзсэн чадаагүй. Багшурд компьютер хэрэгтэй. За энэ бол нэлээд явцсан. Төсөвт бол гайгүй. Үүдийг хангасан Google Chromebook гэж байна шүү дээ. Chromebook-ээр бол хангасан. Гэтэл багш нар маань одоо iCloud хэрэглэх. Cloud хэрэглэх те. Үүлэн технологи хэрэглэхдээ бас тэр болгон бэлтгэдэггүй байна. Нөгөө талдаа Office-ийн програмуудыг одоо Google-ийн орчинд хэрэглэх дээр бас тэр болгон бэлтгэдэггүй байна. Нөгөө талдаа багш нар бас hard disk бүхий өөр дээрээ хичээл номоо хадгалаад ингээд зөвгөө явах боломжийг эрхэмлээд л та. Тийм учраас Google Chromebook-ийн хэрэглээ талдаа муу байна. Хоёлаа багш нарын хомсдлын тухай ярина. Гэхдээ багш нарын боловсрал дээр анхаарал асуухад та 5 дахь жилдээ ажиллаж байгаа нийтдээ 12,000 багшийг магистр, докторийн зэрэгт нь сургууль явахгүй бүхий 11,000 бүхий л талаар дэмжнэ гэсэн. Нөгөө талдаа бас сургуулийн өмнөх боловсролын одоо салбарын багш нарыг бас дахиад дэмжнэ гэж ярьж ирсэн. Тэгэхээр энэ ажил дээр айл чиглэл рүү нэлээд явуулахаар таад. Ер нь яг 2,000 англи хэлний багш байна. Бэлтгэхээр бид тоог нь тавьсан. Нийтдээ 4,500 орчим англи хэлний багш байна. За 2,000-ны эхний ээлжинд богино хугацаанд бэлтнэ. Гадаад. За энэ бол эхний одоо хөрөнгө оруулалтын англи улсаас орж ирж байна. 500,000 пунд стерлинг яг хэд суур судалгаа зарим нэг аймагт хэрэглэнэ гэсэн мөнгө нь бий. Үлдсэн мөнгөөр нь бид нэр бас багш нараа шууд бэлтэх ийм ажлыг UNICEF-ээр дамжуулж хэрэгжүүлэхээр болж байгаа. За тэгвэл тэр нь бас тийм өндөр үнэтэй орнуудад бид явуулж чадахгүй. Гэхдээ англи хэлийг хэрэглэдэг орнууд хэрэгтэй. Тэр одоо хамгийн түрүүнд бол Энэтхэг байна. За мөн Филиппин байна. Зуны амралтын хугацаанд сургаж авна. Гэхдээ дандаа яг л энэ англи хэлний институт рүү л явал. Өөр янз бүрийн юм болохгүй. За мөн одоо бүгд найрамд хятад ард улс уу манай урд хуршид байгаа олон улсын сургалтын сургуулиуд. Эсвэл англи хэл ашигладаг. Ингээд өөртөө ихтэй болсон, ярьж сурцсан багш нартай болохгүй бол хүүхдээсээ долооноор орчих гээд байгаа байхгүй. Тэгэхээр хүүхдээсээ дор дуудлагатай, дор хэллэгтэй, дээр нэмээд ярьж чаддгүй, бичиж чаддгүй ийм багш нартай ингээд сууж явах юм бол тэр хүний үед багшлах нь өөрөө дарамт шүү дээ. Өнөөдөр яаж гэдэг вэ? Айцтай. Дээр нэмээд тэгээд ирэхээр аашны хурцвал тийм ээ. Дарангуулах гэд үзээд гэл. Ийм учраас бид багшийн одоо чадварыг дээшлүүлэхэд онцгой харна. Гэхдээ гашуун туршлага бий л дээ. Одоо уул уурхайн салбар хүчтэй хөгжиж ирсэн 2008-9 оны үед тийм ээ. Одоо ерөнхий боловсролын сургууль, ихтэй сургуулийн англи хэлний багш нар хог сургацсан шүү дээ уул уурхаар.
арай илүү дөнгөр англи хэлтгийнүүд нь. Тийм учраас бид ийм багш нартай бол доктортой байдлын гэрээ болж иж байна. Өөрөөр хэлбэл тухайн илгээгдсэн багш бол сургуультай 3-аас доош хүсэл доктортой ажиллах ийм үүргийг хүлээнэ гэсэн. За баярлалаа. Үзэгчдээ Хэсэгхэн ормын завсарлагын дараа эргээд уулзцгаая. За та дөнгөж ажиллаа аваад нэг мэдгдлээсэ. Тэр бол надад хов хөний хувь, залуу хүний хувьд маш таалагдсан. Тэр байсан мэй гэхээр за би хэрвээ сайд болсон ч гэсэн энэ боловсролын салбарын хүний нөөцийг бүжгнүүлэхгүй. Тий. Боловсролын салбар бол улс төрөөс ангид байх хэрэгтэй гэсэн мэдгдлийг гаргасан. Та эргээд харахад одоо тэр явдлаас хойш яг ялангуяа боловсролын институтуудын удирдлагын хувьд хэдэн хувь нь өөрчлөгдсөн байна. Та ер нь бас энэ тал дээр бас ямар төлөвлөгөөтэй байна? Яг уу ер нь бол нөгөө төрийн албаны мерит зарчмыг бид баримтлана л да. Энэ юу гэсэн үг гэхээр зүгээр эзэн Чингисийн сургаал дотор байдаг шүү дээ. Үздэл үнээр явагчийг үргэлж өөдөн дэмжигдүү. Төрийн албандаа зүтгээд энэ үйлчлэгээний албал та. Тэгээ хүүхдээ сургаад ажиллаа ингээ үнэнчээр ирээ яваад байгаа хүнийг бол янз бүрийн улс төрийн шалтгаанаар ажиллаас нь явуулах ямар ч ийм боломж байхгүй юм гихч ёсгүй. Энийг л баримталж байгаа хэрэг. Зүгээр яг хуу боловсролын салбарын одоо энэ удирдах ажилтнууд ялангуяа захирал цэцэрлэгийн эрхлэгч нар ийм улсуудыг олон жил нэг сургууль дээр одоо 8-аас илүү жил нэг захирал хийцээ ийм захирлуудыг сэлгэн ажиллуулах, шилжүүлэн ажиллуулах юм журам бол батлагдаад одоо бараг 3 дахь сарынхаа нүрийг үзэж байна. За одоо нийслэлийн боловсролын газраас эхлээд аймагуудын боловсролын газраад аймгийн төв дэх сургуулийнхаа төвийн сургуулиудын захирал тийм ээ цэцэрлэгийн эрхлэгч нарыг шилжүүлэн ажиллуулах нийслэл бол тэ дүүрэг дотроо эсвэл дүүрэг дамнасан ч одоо тэр хүний өөр өсвөл боломжтой. Энэ ажил бол бэлтгэл ажлаа хангаж байна. За тэнд одоо юу явуулж ийм хэрэг захирлуудын сургалтыг хийж байна. За захирлуудаас шалгалт авч аттестачлах маягийн шалгалт авч чадварыг үнэлж эхэлж байна. За эндээс эхлээл одоо сэлгэх ажил, шилжүүлэн ажиллах ажил эхэлнэ. За зарим захирлууд бол өөрсдөө өргөдлөө өгөөд энэ шилжүүлэн ажиллуулахад хамрагдъя гэсэн юм өгчсөн байж байгаа. Ер нь нэг багшийг одоо нэг газарт он удаан жил ажиллуулах нь бас үр дүн багасчдаг талтай. Тийм 8-аас илүү жил ингээд ажиллаад байна гэдэг бол тийм юу биш. Тэгэхээр ер нь бол аймагуудын, нийслэлийн дүүргүүдийн тийм ээ боловсролын газар өөрсдөө эрх мэдэлтэй байх нь чухал. Багшаа өөрөө шилжүүлэн ажиллуулж чаддаг. Захирлаач шилжүүлэн цэцэрлэгийн эрхлэгч шилжүүлэн ажиллуулж чаддаг. Тэрдгийг мэддэг багс. Боловсон хүчний буюу хүний нөөцийн одоо сайн төлөвлөгөөн дээр үндэслээд хүнийг олон талаас нь хөгжүүлдэг байх хэрэгтэй байхгүй юу? За тухайлбал одоо нэгдүгээр сургуульд нэг сайн багш үлээ хадагтаад бүр ингэ тахигдсан сүултээ бие тооцсон ч гэдэг юм те. Бүр ингэ тахигдсан хүн чинь тэгээд нэг хөгжгөө болчдөг тал байдаг. Ингээд ирсэн юм хүнийг бол аль болохоор хотын зах руу хавчиж тэнд сайн боловсролыг түгээх хэрэгтэй шүү дээ. Ийм бодлого одоо хэрэгжиж эхэлнэ. Яг одоо бэлтгэл ажлын явж байна. Манай нийслэлийн боловсролын газар их тийм их энэ асуудалд бол нэлээд бөөртэй, суурьтай, удаан, хөшүүн гэж хэлвэл жоохон юу болж байна тийм ээ. Шүүмжил маягийн. Гэхдээ иймэрхүү хатчих. Гэхдээ би бүрэн үгүйсэхгүй. Энэ дээр бол бөөртэй хандах нь зүйтэй. Гэхдээ жоохон хурд хэрэгтэй. Багш нарын хомсдол болсон гэ та 2024 оны 9 сараас 9 сарын 1-ний хичээлийн шинэ жилээс өмнө бол тийм мэдээлэл хийгээд энэ хомсдлыг одоо нөхөхийн тулд 45 хоногийн төр курсээр дамжуулж одоо цагийн багш нарыг одоо дэмжих шаардлагатай байна, бэлтгэх шаардлагатай байна гэж иржсэн. Хүмүүс яг тэрийг нь бол санахгүй байдаг шүү. Хүмүүс нэг л зүйлийг санаадаг. Тэр нөгөө өндөг шийдэх асуудал. Өндөг гинт шийдэх. Тийм, хоёулаа өндөгний асуудал руу нэг орсон. Тэгээд араас нь яг бодит асуудал руу нэг орсон. Өндөгний асуудлыг шийдсэн нөхөр одоо хариуцлага хүлээсэн үү? Тэр хүн юу зөрчлийн хуулиар шийдэгдсэн байл. Тэгэхээр яг үнэхээр бас л яг төрийн албаны газар те засгийн газрын тусгай хамгаалалтай газар хамгаалалт аваад орж ирж байгаа шүү дээ. Чинь бүртгүүлсэн байгаа. Тэгчээд бас хүн сайд хүн рүү үнэхээр аюултай үйлдэл хийж байгаа нь бол хөндлөнгөөс харж байхад үнэхээр хэцүү санагдчихлаа. Гэхдээ хүмүүс энийг нь санаад одоо нөгөө нэг багш нарын дутагдлын асуудлаа бол мартчихад байна. Тэгэхээр тухайн үедээ бол 4200 гэж ярьж ирсэн. Таны одоо танаас салбарын одоо энэ гаргаж олсон энэ шийдэл өнөөдөр хэр явж байна? Үр дүнгийн хувьд. Цаас яаж харж байна? 4200 гэж 11 сард нөгөө бүх багш нарыг ажлынхаа байрыг олцсон үед 1000 руу бууж орж ирж байгаа. Гэтэл 1000 багш бол
хүчтэй дутагдал шин. Маш том дутагдал байна. Тэгэхээр энэ дээр ер нь бид 6 багц зарах хэмжээ зарласан. Тэгээ тэрний нэг нь тэр богино хугацааны курсээр бэлтгэж гаргаж байгаа. Тэг зөвхөн тэр нь өлгөгдөө явсан. Тэгээ тэн дээр одоо яахаараа тэгж өгөх бүх юмцсан юм би сайн ойлгоогүй. Тэр над руу өндөг шийддэг нөхөр. Тэгэл ер нь тэгэл хүн чинь тэр тухайн үед мөчтгөн ойлгоцсон юм дээр нэртэ мэдэхгүй юмныхаа дайсан гэж үг байдаг шүү дээ. Тиймэрхүү юм болсон байх. Зүгээр одоо тэр дутлыг арилгахын тулд ингээд ингэж байгаа энэ бодлого би зөв байсан гэдэг. Хаан хэл. Зөв ч юм явж байна одоо. Тухайн салбартаа тухайлбал математик, физикийн, биологи, англи хэлч гэдэг юм. Өнөөдөр хамгийн их дутагдаад байгаа. Энэ салбар дээр яг энэ мэрэгчлэрээ төгссөн хүн байх юм. Гэхдээ бүр 80-аас дээш хувийн үлгээтэй төгссөн. Энэ чинь бас ийм хүн ховор шүү дээ. За ийм хүмүүсийг цагийн багшаар ирж ажиллаач л гэж. Тэгээд тэнд нь бэлтгэхэд хүүхдийн эрх, тэгээд сургуулийн сэтгэл зүй эднэрийг сургахад хамгийн богино хугацаанд яаж болох вэ гэдгийг хамгийн одоо шахалттайгаар ингэж хийсэн. За энэ 7 их сургууль дээр өнөөдөр хүүхдийг бэлдэж байна. Багшийг бэлдэж байна. Цагийн багшийг. 7 их сургуулиуд бол МУИС те Отгон тэнгэр эднэр гэдэг ингээд СУИС ч гэдэг юм Монголын одоо төрийн өмчийн болоод говийн өмчийн томоохон сургуулиуд бэлдэж байна. За энэ дээр ингээд орж ирсэн хүмүүс бол өөрсдөө анх 160 орчим хүн саналаа хэрүүлсэн байсан. Тэндээс жишээлбэл 80% та хүрээгүй, дүн хүрээгүй ч гэдэг юм уу шаардлага хангаагүй гэдэг хасагцаар байгаа. За нэг 80 орчим хүн суралцсанаас 53 л төгсч чадсан. За энэ тэр хүмүүс 53 төгсөөд шууд ажлын байрны захиалгатай очирч байгаа. Тэгээ очсон өнөөдөр заагаа явж байгаа. Ямар нэгэн хил ам гараагүй байна. За ганц хоёр нэг сургуулиуд тэр зүгээр миний чихтэйс нь 45 хоногийнхан гэдэргээ жоохон гадуур хатах шиг байлаа. Тэр нийт багш нартай би энэ хүмүүс чинь таны цагийн ачааллыг үүрэлцэж байгаа маа. Тийм ээ? Таны одоо ингээд 7 хоногт 19 цаг нормтой байдаг байхгүй юу? Тэрийгээ бараг 2-3 дахин хэтрүүлээ явж байгаа багшуудын чинь хэрэгтэй байхгүй юу? Тэгээ ийм имийг хийлцэж байгаа ийм хүнийг бас жоохон одоо юу гэдгийг танаас суралцах гэж орж ирж байгаа учраас сайхан хүлээж авч багш болгох тал дээр нь анхаараарай. За ингээд өөрсдөө цагаар багшилчаад энэ хүмүүс чинь өөрсдөө үнцэн ажилтдаг хүмүүс шүү дээ. Эсвэл гэр зуртаа хүүхдээ хардаг ч юм уу те. Тэгэхээр ийм хүмүүс байгаа учраас эдгээр хүмүүсийг харин боловсролын салбарт илүү дурлуулахад нь анхаараарай. Өөрсдөө хэрвээ үндсэн багш болыг бол дараагийн хөрвөх сургалтад суу. Тэр нэгээс илүү жил байгаа шүү. Тэгээ ингээд суугаад яг багш гэсэн үндсэн багшийн ажил руу орч болно. Бүх юм нээлттэй. Ингээ явж гин. За нөгөө талдаа бол зөвхөн мобистер багшийг бэлдээд авах биш. Ер нь хосын мэргэжлийн чиглэлээр олноорон төгсмөр. Мөсийн физикч төгсөж байхад багш физикийн багш давхар өгөх хэрэгтэй. Энэ ажлуудыг эрчимжүүлнэ. Яг дэд бүтцийн хүрээнд нарах юм бол мэдээж яг бид нэр байнга л нөгөө сургуулийн байр байшин хомсдолтой байна гэж ярьж байгаа. Одоо тэгээ багш агтл эргээд харахад яг үнэндээ боловсролын салбар бол маш чанартай боловсрол эзэмшсэн зах зээлд гараад одоо өрсөлдөх чадвартай юм. Одоо ерөнхийлж ярих юм бол одоо дараагийн одоо ажлын хүчийг бол бэлдээд гаргаж явах хэрэгтэй. Яг энэ салбар дээр таны өмнө байсан салбарын сайд боловсролын сайд байхдаа ихэд боловсролын талаас нь анхаарал дэжээ гэж хэлсэн. Сүүлд манай яг нэрлэгийн нэвтрүүлгээр ороод тайлбарлахдаа одоо би хөдөлмөрийн салбарт нь гарсан байгаа учраас хөдөлмөрийн зах зээлийн өнцгөөс харахад бас их одоо нөгөө талдаа бид нар бэлдэх олон одоо юм алдаа дутагдлууд байжээ гэж. Тэгэхээр хоёр салбар бол хоёулаа нэг зүйлээр санал одоо нийлээд байгаа нь бид нар яг ур чадвар дээр суурилсан юм боловсролын системийг зохицуулахад одоо анхаарах хэрэгтэй байна гэдэг. Энэ салбар дээр энэ тал дээр та одоо ялангуяа ихтэй сургуулиуд дээр ямар бодлого барьж ажиллаж байгаа. Яг энэ 2-3 юм үештэй бодох хэрэгтэй. За нэгдүгээр мэргэжлийн боловсролын сургуулиуд гэж байна. Мэргэжлийн боловсролын сургуулиуд Монгол улсад 69 сургууль. Хуучнаар имсрүүт гэж ярьж байсан мөн. Тийм. Одоо энэ бол мэргэжлийн боловсролын сургуулиуд болоод цэвэр одоо боловсролын яамны хариулах асуудал руу орж ирж байгаа. Боловсролын сургалтын байгууллага гэдэг яг энэ хуулийн статустай. За үүнээс яг тал нь хувийн өмчийн байна. За энэ хувийн өмчийн сургуулиуд бол 100% хувьсах зардлыг олгож байгаа. Ягаад гэвэл энэ мэргэжлийн боловсролд хүнийг бэлтгэж гаргана гэдэг чинь туйлын чухал. Хэн одоо сэлэсэр болох юм? Тийм ээ? Хэн цахилгаанч болох юм гэхэл ингэхээр яг энэ дээр бэлтгэж байгаа. Энэ жилдээ нэг 18,000 хүн төгсөж байна. Одоо нийтдээ нэг харах юм бол 44,000 хүн сурч байна. За энэ дээр бол одоо боловсролын зээлийн
сангаас дэмжлэг үзүүлж, мэргэжлийн боловсролын дэмжих сангаас бас дэмжлэг үзүүлж байна. За ингээд яваад байна. Тэгэхээр энэ чиглэл дээр бол бид чанарыг нь тасралтгүй сайжруулах хэрэгтэй. 1 жилийн, 1.5 жилийн, 3 жилийн, 2 жилийн сургалтууд байдаг. За эндээс бид бол одоо би танд нэг яг хэлэхэд хосмог сургалт гэж 24 оны эцсээр нэвтэрсэн. Одоо энэ юу гэсэн юм бэ гэхээр суралцсангаа ажиллаж, ажлынхаа суралцах боломжийг олгож байна. Тэгэхээр Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимтай хамтраад уучлаарай. Бид одоо энэ төслийг GIZ буюу Германы хамтын ажиллагааны техникийн хамтын ажиллагааны нийгэмлэгийн одоо зөвлөснөөр тусламжаар энийг эхлүүлж байгаа. Энэ аюулгүй сайн. Яаж ингэж худалдаа аж үйлдвэрийн танхим бүртгэлтэй одоо цахилгааны компаниуд жишээлбэл яг одоо бодиттой явж байгаа Налахын политехникийн коллеж дээр явж штеп. Тэнд бол яг ингээд цахилгааны одоо чиглэлээр суралцах ийм хүүхдүүдийг одоо цахилгаан түгээгүүрийн компаниуд, сүлжээний компаниуд цахилгаанчнаар ажилуулна гэж төлбөрийн төлчиж байгаа. Тэгээ нөгөө хүүхдүүд нь эхний жилдээ 30% нь нөгөө компани дээр очиж ажиллана, цалин авч. Төлбөрөө төлөвлөсөн. За тэгээд ингээд сургалтын 2 дахь жил дээрээ 50% нь компани дээр ажиллаад 50% нь баталгаа. Сургууль дээрээ суралцсан. 3 дахь жил дээрээ 70-30 болж байна. Өөрөөр хэлбэл 70% компани дээр ажиллаад 30% нь танхим дээр хичээл. Ингээд төгссөний дараа мэргэжлийн үнэлгээ аваад цахилгаанчны зэрэг аваад тэгээд шууд тэр компани ажилтан болж байна. Тэгэхээр компаниуд ямар ашигтай вэ гэхээр өөрийн юутай болох нь найдвартай мэргэжилтнүүдэнд байнга хангагдана гэсэн. Компаниас нэлийн эрсдэл үрж явж 3 жилийн хугацаанд төлбөр мөнгөний төлж тэр хүмүүстэй цалинжуулна гэдэг. Би тэгэхээр ийм одоо энд оролцож байгаа энэ компаниуд маш их талархаж байна. Ажлын байранд баталгаатай хор нөгөө хүн чинь бол маш одоо сэтгэл доктортой суралцсан шүү дээ. За бас энэ мэргэжлийн боловсролын сургуульд эсэж орсон хүүхдүүд төгссөн жилдээ 6 орчим сая төгрөгийн бусдгүй тусламж авч байгаа. Тийм. За хоёулаа дараагийнхаа сэдв рүүгээ орохос өмнө одоо энэ сүүлийн үед ялангуяа он гараад Монгол бичгийн үндэсний хөтөлбөр эхэлсэнтэй холбогдлолтой маш олон шүүмжлэлтс гарсан. Энэ дээр яг манай боловсролын салбараас яаж анхаарч байгаа вэ? Манай Монгол магадгүй боловсролын яам төрийн албаныхныг магадгүй хувийн хвшлийн энэ тал дээр нь яг бэлтгэсэн үү? Өмнөх одоо бэлтгэл ажил хэрэг хангагдсан байсан бэ? За энэ хэлний үндэсний зөвлөлтөд хамтраад засгийн газрын хэрэглэх газар нь өөрөө маш сайн оролцоод орон нутгийн засаг захиргаа аймагуудын тамгын газар за одоо нийслэлийн намын газар нэрийн сургалтуудыг маш эрчимтэй хийсэн. Сүүлийн 2 жил, 3 жил. Ер нь өглөө болгон цуглаад яг тэр тогтсон өдөрт Монгол бичиг бол бүх албан хаагч нар заачсан баг. За тэгээд судалгаануудыг үе шаттай хийгээ явсан. Би тань нэг сонирхолтой мэдээлэл өгөхөд төрийн албан хаагчдыг Монгол бичиг рүү шилжихэд бэлэн байна уу? Та бичиж чадах уу гэд хамгийн өндөр хариулттай гарсан Говьалтай аймаг. Тэгээд тэнд чинь нөө Шармын Чоймойгоо мэндэлсэн газар байхгүй. Тэгэхээр бас нэг трийгээ дагддаг юм болов уу гэж би бодсон. Зүгээр ер нь бол эсвэл зүгээр өөртөө хэд ихтэй хүмүүс байдаг. Гэхдээ яг үнэхээр бас бичиж сурсан л байхгүй. Тэгээд Монгол бичиг чинь тийм хүнд бичиг юусоо биш шүү дээ. Монгол хэл байхгүй юу? Бидний л үндсэн хэл. Тэгээд тэрийг нэг жоохон илэрхийлж байгаа үсгэн л өөрөөс. Кирилл үсэг ч гэсэн Монгол бичиг шүү дээ. Кирилл Монгол үсэг. Тэгээд бидний уламжлалт Монгол үсэг. Тийм ээ? Энд чинь аваа хоёлаа тэмдэглэл. Яг л цаанд бичсэн ямар гадаад үг шүү дээ. Тэгээ нэг жоохон дүрмтэй өөрөөр үгийн язгуурыг эвддэггүй. Тэгэхээр нэг дундад эртний дуудлага руу орчоод байдаг. Уртэг шиг үүсгэс үгийн те. Тэгэл бус нь бол яг л монгол хэл шиг л тэмдэглэл явчихна. Одоо орчин цагийн монгол хэл шиг л. Энэ дээр одоо яг нэгэнт хар хайрцаг гэдэг нэвтрүүлэг дээр яаж ах одоо манай төрийн засгийн газрын хар хайрцагны бодлогыг хаашаа чиглэж байгаа. Хэдэн он гэхэд бид нэр бүтэн монгол бичгээ одоо уламжлалт монгол бичгийг ашиглана гэдэг ч юм уу. Эсвэл бүрэн үү? Одоо бүрэн кириллиг бүр болоод гэдэг ч юм уу. Эсвэл энийг бид нэр ерөн цаашдаа дандаа хослолмол хэлбэрээр авч явна. Хослол хэлбэрээр л авч явна. Тэрээс та одоо бодоод үз. Кирилл эсвэрийг шилжснээс хойш монголчуудын бүтээсэн мэдлэгийн баялагийг. Хоёулаас шинжлэх ухаан. Маш их шинжлэх ухаан. Тийм бүх зүйлүүд тэнд чинь ингэ шингэсэн байна. Тэрнээс би салахгүй шүү. Кирилл монгол бичгийг бол өндөр үнэлсэн гадны судлаач зөндөө байдаг. Монгол бичиг бол бидний одоо өнөөдөр хүндэтгэлийн хэрэглээнд бол бүрэн ороод ирсэн байна.
Одоо танд ингээл төрсөн өдөр чинь болоход та нэг өөрийнхөө нэртэй их сайхан шүлэгтэй сэтгэлийн өвгтэй Монгол бичгийн ийм одоо уран бичлэгүүдийг зөндөл авч ирсэн баг тийм. Тэгээ би эндээ яг ингээ биелэлдэг. Монгол бичгээ дээдэлж шин. Тэгээ дээр нэмээд Монгол бичгээ одоо бидний үеийнхэн бол уншиж чаддаг, бичиж чаддаг болсон шүү дээ. А биднээс дээд үе бол хөрхий чадахгүй. Одоо тухайлбал манай аавын үе мөн мэдэхгүй ш чадахгүй. Гэхдээ манай аавынхны үе орсоор ярьчдаг. За бид бол чадахгүй. Ийм л болж өгсөн шүү дээ. Одоо бол одоо бүгд англиар ярих хэмжээний. Тийм англиар юм зорилтод түрээд үл явж байгаа тийм ээ. Тийм одоо англи хэл чи харин хажууд нь хүнд байхгүй да. Ядтаа өгүүлбэрийн дараалал нь өөр. Тийм ээ. Энэтхэг Европын хэлний бүлэг. За тэнд чинь тэгэл угтур байна. Монгол хэл нь угтур байхгүй шүү дээ. Дандаа дагуур нөхцлүүд байна шүү дээ. Араас нь вагон шиг залгаж идэх тийм. Тэгэхээр ингээд ийм дөрмийн асар өөр орчин руу орж байна. Сэтгэлгээний асар өөр орчин англи хэл чинь. Тийм ээ. Жишээлбэл би танд талархлаа гэж хэлмээр байна гэдэг чинь англи сэтгэлгээ. Монгол хэлэнд хэлмээр байна гэдэг чинь ирээдүйн цагийг заадаг. Би инженер болмоор байна. Тэр талархлаа гэж хэлэхгүй л байгаагүй би ирээдүйд танд хэлье л гэсэн санаа болчиход дууз. Энэ ерөөсөө ээлдэг хэлбэр ерөөсөө биш. Монгол хэл бол танд талархлаа. Тэгэхээр энэ үнэхээр үнэн л дээ. Одоо Sapir-Whorf hypothesis гэдэг хүн шинэ хэл сурах тусмаа тархины энэ эрчлээс үрчлээ ингээ өөрөөр ингээ хөгжиж идэг. Одоо англи, япон хэлний хязгаар чинь сэтгэлгээнийх нь хязгаар байхгүй юу? Тэгэхээр өөрийнхөө сэтгэлгээний хязгаарыг гадаад хэл үүснээрээ тэлж хэлж шин. Тэгээ сэтгэлгээний хөөр бол. Тэгэхээр монголоороо сэтгэж монголоороо ярих хэрэгтэй, бичих хэрэгтэй. Монгол хэлнийхээ эзэн байх хэрэгтэй. Англиар ярих бичих үедээ бол монгол хэлээр сэтгэж ерөөсөө болохгүй. Тэгэхээр монголоор сэтгэж англиар ярих онцгой юм болно. Ойлгохдогчгүй их тийм онцгой. Англиар сэтгэж монголоор ярих бүр муухай юм бол. Ойлгохдохгүй. Тэгэхээр энэ хоёр чинь тусдаа. За баярлалаа. Үзэгчтэй Хэсэггүй хормын сурталчилгааны дараа эргээд уулзцгаая. Тэгэхээр хоёлоо манай үзэгчдэд зориулаад нэг мэдээллийг айгүй товч тодорхой эхний ээлжинд хүргэе гэж бодож байна. Яг ярилцлагынхаа энэ хэсэгт. Сургуулийн хичээлийн хуваарийн асуудал. Одоо өнгөрсөн сар шинийн үеэр бодилж тийм ээ хоцроож нэг амралтын өдрөөс сунгах шийдвэр гаргасан. Гэтэл одоо энэ алдааг дахиж давтмааргүй. Тийм учраас ингээд сурагчид, эцэг эхчүүдэд амралтаа зөв төлөвлөхөд нь, ажил үйлсээ бас ингээд төлөвлөхөд нь одоо эртнээс бэлтгээд энэ зүйлүүдийг айгүй сайхан тодорхой болгоод өгөөч гэж би танаас хүсвэр. За тэгэхээр яг шийдвэл миний би 24 оны 7 дугаар сард сайд бол богцоо хамгийн анхны тушаалбалын хичээлийн жилийн бүтэц байсан. Бид бол хичээлийн жилийн бүтэц гэж ярьдаг. Энэ бол боловсролын сайд болгосон, хуулиар болгосон эрхэм. За энийг аль болохоор эртгэн зарлахгүй бол урд нь бол 8 сар л бараг 9 сарын 1-нд хүүлж байгаа гинт зарладаг. Тэгээл нөгөө бэлтгэл ажиллаа хийж хангадаг, яадаг. Нөгөө сургуульчин жилийн ажлын төлөвлөгөөгөө баталж чаддаг, хийж чаддаг. Тэгээд ирэхээр нөгөө нийгэм өөрөө тэр чигтээ бужигчдаг тийм ээ. Чухам чи хизээ амрах гэдэг нэг хүүхдээс асуухаар хэлж мэдгүй. Тэгэхээр даавын хувьд хүүхдийнхээ амралтанд тааруулж өөрийнхөө амралт янз янзын гэр бүлээрээ хөдөө явах үгүй гэдэг шийдэн штеп. Тэгэхээр энэ бол ингээд нэлийн юм явж ирсэн. Нодлон бол 7 сарын яг одоо дөнгөж дундуур гэхэд бид нар наадмын дараа зарлж чадсан. 3 улирлын бүтц рүү ороод ханиад том эд дэлгэрдэг 12 сарын сүүлээс 1 сарын одоо дунд үе нэлээд дуустал ингэж амраахад тэгээд үлдсэнийг нь бол одоо 3 улирлтай болж учраас тий 1-7 хоногийг ингэж шилжүүлж ингэж чадчихсан. За ингээд явахаар энэ жилийн тухайд бид яг өчигдөр өнөөдөр юм байна. Өнөөдөр яг энэ хичээлийн жилийн 25-аас 26 оны хичээлийн жилийн бүтцийг зарлалаа. Тэгэхээр 3 сард нь зарлчаар ирэх 9 сард эхлэх хичээл чи ингээд эртхэн зарлчаар бас таны хувьд таатай болно шүү дээ. Тийм. За тэгэхээр энэ ингэж эхэлнэ. 3 улирлын бүтц нь хэвээрээ байна. За гэхдээ 12 дугаар сарын 15-ны өдрөөс амралт эхэлнэ. За. Жилийн дундчийг харах юм яг энэ үеэс эхлээл хүйтний ирч чангарч нөгөө 9 эхэлдэг тийм ээ. 9 эхэлдэг. Гэтэ би 9-ийг бол энэ нартай холбож уддаг, биеийн тоолтой холбож уддаг. Тэр нь ягаад ч юм таарад байдаг тийм ээ. Нарны тооллоор биш, сарны тооллоор. За тэгэхээр яг эд ингээд хүүтэрдэг үе. За удаа дээцэгтэй хурж эхэлдэг үе. Дээр нэмээд энийгээ дагаад томуу төс төвчин хамгийн их дэлгэрдэг үед нь шууд ингээм амралт эхэлнэ 15-нд. За. Тэгээд баг сургуулийн хүүхэд бол 1-р сарын 26 хүртэл амрах нэ. За бараг
энэ чинь 6-7 хоног орж байгаа. За энэ амралтын үеэр хүүхдийн аюулгүй байдлыг хангах дээр сайн анхаарах хэрэгтэй. За ингэж амарснаар бол нөгөө айхтар хүүтрэлтийн үе дээр нэмээд тэр томоогийн дэгдэлтийн үе тэгээд төвчрэл айхтар болдог энэ үеийг давья гэж. Өөрөөр эцэг эхчүүд ч гэсэн өглөө болгон хүүхдээ өргөж өгөх гэж ингэж машина халааж ингэж яваад шаардлахгүй болж. Өөрсдөө бол тэгээд автобусаар юм алхаад юм ингээд явчихдээ шүү дээ. Төвчрэл бол энэ үед саарнаа гэж харж байна. Энэ бол нийслэлт. Улаанбаатар хотоос гаднах аймаг тийм ээ. Аймагуудад хөдөө нутагтаа бол 12 сарын 15-наас амраад 19-ний өдөр өөрөөр яг 7 хоногийн өмнө хичээлээ. 5-7 хоног амрахны баг сургууль. Харин тэд хүүхдүүд бол 4 сарын эхэнд 2-7 хоног хөдөөгийн хүүхдүүд бол амраг. 3 сарын яг сүүл 2 сарын 4 сарын эхэнд 2-7 хоног. Энэ ямар өчтөй мал төлөлттэй нь үйж байгаа. Яг энэ үедээ. Харин энэ үед бол хотын нийслэлийн хүүхдүүд бол 1-7 хоног амраг. За 3 дугаар үйлрэлт нь бол өөрөөр хэлбэл 6 сар харчин. Тэгэхээр 19-ний өдрийн хүртэл бүгд хичээл. 6 сарын 19 хүртэл. Тийм. За энээс хойш бол амралт эхэлнэ. Тэгвэл 6 сарын 15-наас 19-ний хооронд шалгалтын 7 хоног гэж байна. Тэгэхээр хүүхэд шалгалтаа өгчвөл харьцчихвал. Тэгвэл нөх хичээлд үеэр шалгалтыг аваад хахаар их тийм хичээл нь ч орох хэрэгтэй, шалгалт нь ч гээд хүүхэд яг шалгалтаа 100% одоо төвлөрч чаддаг. За ийм нэг одоо бид шинжилгээ хийж байна. Тэгэхээр энэ бол би танд нэг юм цадалж хэлье. Яг албан ёсоор засгийн газраас зарлааг байгаа ч гэсэндээ Happy January буюу аз жаргалтай 1-р сар гэдэг ийм иж өрн бодлого зарлагдана. Энийг ухтаж хийж байгаа. Яг тэгвэл энэ чинь гол үндсэн нийгмийг яг энэ нөгөө хүүхдийн хичээлүүд чинь нийгмийг ингэж төлөвлөлтийг хөтлөж идэг гол юм. Энэ эртхэн зарлагдаад ирэхээр одоо энэ дээр шуурлаад тэгвэл хөдөлмөрийн харилцаагаа яах вэ? Тийм ээ? Тэгвэл дотоодын аялал жуулчлал яагаад юм чи? Яг энэ үед бүгд гадагшаага утаанаасаа зүгтаад ингээд өнөөдөр одоо нисээд нь шүү дээ. Одоо Фукуок гэж газар байдаг гэсэн Вьетнамд их гоё те. Би очиж үзээгүй л дээ. Гэхдээ тэнд хэл гоё юм гэсэн хямдхан байна гээл те. Тийшээ бүгд очиж. Тэгээ энэ болгон чи нөгөө валют гадагшаага урсаад байгаа байхгүй. Тэгэхээр энийг эргүүлээд Монголдо хэрхэн үлдээх вэ гэдэг нь бас эн чинь сөрөг бодлого юм шүү дээ. Тэрийг ингээ хийхэд одоо амар үеийн эхэлж байна л гэж ингэж ойлгож болно. За тэгэхээр ерөнхий боловсролын сургуулийн бүх хүүхдүүд 12 сарын 15-наас дараа жилийн 1 сарын 26 хүртэл амрах нэ. Гэхдээ энэ нь баг сургуулийн хүүхдүүд. Баг сургуулийн. Харин дунд ахлахынх нь бол арай юугаас эхэлнэ. Нөгөө 1-7 хоногор. 1-7 хоногор эхэлнэ тий. За. Тий. 12 сарын 23-22-нд. Тий. Тэгэнгүүтээ ахлах сургууль бол ахаад 1-7 хоногийн хойш. Яг гэвэл ахлах сургуулийн үзэх ёстой хичээл хийдэг. Гэхдээ тэр 1-7 хоногоос хойшлохдоо цахим сургалт орж ирнэ. Хамгийн эхнийх нь. Тэгээд цахим хичээлээрээ гэрээсээ хичээлчихэд тэгээд дараа нь 4-7 хоног амрах гэсэн. 6-5-4. 4-7 хоног. 6-7 хоног нь бага сургууль. 5-7 хоног нь дунд сургууль. 4-7 хоног нь ахлах сургууль. Гэхдээ 4-7 хоногийнх нь нэг нь цахим сургалт байна. Цахим хичээл. Ихтэй сургуулиудын хувьд мэдээж хэвээр байна. Ихтэй сургуулиудын хувьд мөн. Ихтэй сургуулиуд өөрсдөө тустай. Тэгээд ихтэй сургууль бол хуулиараа 4 үлрэлтэй ч үж болно, 2 үлрэлтэй ч үж болно. Ерөнхий боловсролын сургуулиудын хувьд төрийн болон хувийн сургуульд бол энэ бүгд үйлчлэн яг адилхан. Тийм ээ. Сургуулийн өмнөх боловсролын хувьд бага ангийнхантай адил. Үгүй амрахгүй. Амарч болдоггүй байхгүй юу? Одоо ухаандаа ийм болно. Тийм. Та одоо шилбэл 2-5 насны нэг 2 хүүхэдтэй. Тэгээд нөгөө хоёроо цэцэрлэгт яг тийм. Тэгээд нөгөө хоёроо цэцэрлэгт өгчхөөд ажилдаа ирж байгаа үстэй. Гэтэл цэцэрлэгийн амарчвал та яах юм? 5 настай хүүхэд, 4 настай ах нь 2 настай дүүгээ харж чадахгүй шүү. Хоёулаа нийлээл хамгийн аюултай гэсэн зүйлийг хийнэ гэсэн. Арзитик оролт нь юу гэж мэдэхгүй шүү хүүхдийг. Тэгэхээр зэрэг энэ үед цэцэрлэг амрахгүй. Цэцэрлэг бол ажил дээр ажиллана. Гэхдээ яадаг вэ гэхээр энэ жил бид туршиж үзсэн. За энэ бол амжилттай болсон. Тэр юу вэ гэхээр угаасаа ингээд сургууль эхэлмэгц, ханиа том эхэлмэгц ингээд юу яагаад гэдэг. Эцэг эхчүүд хүүхдээ өгөх нь жоохон хойрог болоод. За ингээд бас ингээд сургууль амар мөсөн ах нар нь эгчнэр нь дүүгээ харчдаг гээд бас цэцэрлэг төр бол өгөхөө болчдөг. Нийсэд бол цэцэрлэгийн эц 40% руу буудгийг 60% ирэхгүй. Олон жилийн дунд чиг ярьж шүү. Орон нутгийн арай жоохон өндөр байдаг.
За тийм учраас энэ жил бид бол нэгэн тал хувь нь ирэхгүй 40% нь ирээл те бараг тал нь гэсэн үг шүү дээ. Ирэхгүй байгаа учраас бид цэцэрлэгийн багш нарыг дотор нь зохицуулт хийгээд 7-7 хоногор ээлжлүүлж амраасыг. Тий. Яг гэрээсээ ажил гэсэн юм байна. Тэр нь бол ерөнхийдөө бас цэцэрлэгийн багш нар ч асар хачаалттай ажилладаг шүү дээ. Өглөө 7-оос ирэл 17 зарим нь 19 цаг хүртэл ажилладаг тий. Тэр ийм одоо ачааллаас нь жоохон өөрлөсөн юм аа. За сургууль цэцэрлэг ихтэй сургуулийн хувьд бид бүхэн ямар ч гэсэн хичээлийн хуваараа ингээ ерөнхийд тодорхой болгоод орлоо. Гэтэ мэдээж энэ дараа яригдах асуудлыг харахгүй боловсролын чанар өнгөрсөн жил PISA үнэлгээний хувьд бол Монгол улсын үр дүн бол төдийлөн сайн гарав гэж хэлэх юм бараг багтаал болж байгаа шүү тийм ээ. Энэ жилийн хувьд PISA үнэлгээ хийгдээд эхэлсэн байгаа сургатай байсан. Тэгэхээр энэ дээр одоо таны хүлээж байгаа хүлээлт магадгүй ихтгэл найдвар аль зэрэгтэй. Гэхдээ яг одоо нэг л хөндлөнгөөс арах юмыг одоо ингээл тийм ингээл ямар хүлээлт юм явдгаараа л явна шүү дээ. Тэ? Таа ч гэсэндээ тэ. Ингээл шалгалт өгөх болохоор очиргүй догтлоод байх юм бол тийм шүү дээ. Өөрөө хийцэн бол юм хийн чадсан бол чадна чадаагүй бол чадаагүй. Тэгэхээр би энэ дээр бол тийм л бодолтой хатчих. Зүгээр 22 онд болоод одоо 25 он 3 жил тутамд явдаг. За энэний үр дүн нь одоо 26 онд бүрэн гарна шүү дээ. Тэрнээс өмнө бол явна. Тэгэхээр би нэг л юм хүсэж байгаа нь үнэхэрийн шаардлага хангасан төврүүд аваасай. Тэр нь Монгол улс бол хамтран ажиллах хэрэгтэй. Анх удаа зохион байгуулж яах гэж 22 онд анх удаа зохион байгуулсан шүү дээ. Тэгэхэд Монгол улс анхныхаа оролдлогоор авсан төврүүд нь чанарын шаардлага хангасан. Тэр бол маш сайн. Тийм л байгаасай л гэж би хүсэж байна. Одоо 197 сургуулиас авч байгаа. За ингээд энэ сургуулиуд бол ингээд тэгээ энэ жилийн нэг онцлог нь эцэг эхчүүд нь чанарын судалгаанд нь оролцож байгаа. Багш нар нь бас оролцож байгаа. Урд нь тийм хийгээгүй. Өөрөө л анкет судалгаа юм. Тиймд оролцож байгаа. Тэгээ жилийн одоо юу чинь бол манай дээр юу гэж харсан хэрэг PISA бол 22 оны PISA-ны дүн гарахтаа унших чадвар чинь сул байна гэсэн. Математикийн чадвар чинь тийм их хол бол хоцроогүй шүү гэж. Тэгэж харсан. Уншаад ойлгох чадвар. Тэг уншаад ойлгох, тэрийг хэрэглэх чадвар бол сул байна гэж харсан. Нилээн сул гарсан. Тэгээд нөгөө талдаа бас нэг сайн дүн гарсан нь бол Монгол хүүхдүүд сургуультай явах дуртай гэж хариулсан. Бараг Финляндийн хэмжээд байсан. Өөрөөр хэлбэл Япон тэр юу муунаас хамаагүй өндөр хятад эднэрээс. Энэ бол сайн үр дүн шүү. За энэ дүн бас хадгалагдаасаа гэж би хүсэж байгаа. Сургуультай явах дуртай гэж хэлэх одоо тэр одоо үнэлэмж хүртэл тэрний одоо хамгийн гол шалтгаануудын нэг яг харахгүй сургууль цэцэрлэгийн одоо байшингийн асуудал. Орчин үед тийм орчингийн асуудал. Дээр нэмээд бас энэ багш нарын асуудал. Бүхэл юм орж байна тийм ээ. Тэгээ дээр нэмээд найз нөхдөд. Тийм. Дээр нэмээд бас энэ дээр чинь нөгөө Монгол улс яг хичээлж байгаа тоо хоногороо цөөн байдаг байхгүй. Олон улстай харьцуулахад цөөн хамаагүй цөөн орны нэг. За нэг 170-аас 180 хоног юм. Энэ 5 хоногийн хооронд. За нэг алхам нэг 180-80-аар. Тэгэхээр энэ нь нөгөө цаашаа олон хоног хичээлдэг Хятад, Сингапур, за тэгэл тэр Орос, Япон гэдэртэй харьцуулахад Япон гэдэр 230 хоног хичээлж шүү дээ. Даруй манаагаас бараг 2 сараар илүү. Тэгэхээр тэр нь бас нөгөө хүүхдэд бас нөлөөлөд байгаа шүү. Саяны байшин гэж байгаа нэг дараагийнхаа асуудалтайгаа нэг холбох гэж байна. Тэр одоо нэг тий нөгөө миний нөгөө ам хадаад шин нөгөө хадуураад байна. Тий. Одоо хөтлөгчийн хувьд амхандаа тэгж оруулах гэсэн. Байшингийн асуудал. Орчны асуудал мэдээж чухал. Гэхдээ сүүлийн үед ингээ харж байхад 7 хоног болгоны нэг мэдээгээр зоолттой нэг сургуулийн байшин нэг бол хөлдөөс хэцүү байна. Нэг бол байшин одоо тэр нөгөө муудлаа барилгын ажил нь гүйцэтгэл нь үнэхээр муу байна гэсэн мэдээллүүд л араараас л гараад ингээ явж байгаа. Яг энэ дээр яг тий асуудал нэг хаана байна? Одоо яг 4-5 жил гацаад байгаа. Энэ одоо асуудлын цаадах яг хамгийн гол шалтгаан нь одоо яг хаана байна? Танай яамн дээр юм уу? Шудраг ус тендерийн асуудал гэж бодож байна. Яаж шалгарсан тэр компаниуд тий? Бүр одоо Хөвсгөл аймгийн нэг сувн дээр гарсан жишээ шүү дээ. Яагаад ч дуусаагүй барилгыг дууссан гэж бүр улсын комиссийг ажилуулаад тентхийн захирал нь өөрөө гарын үсгийг зураа дуусцсан ингээд. За ингээ хүлээгээд авцсан. Тэгээ санхүүжилтөд бүрэн авцсан. Тэгээ яасан? Одоо хүртэл ашиглалтад ороогүй. 70% хүрээгүй барилга хүлээгээд авцсан.
Тэгээд төсвийн мөнгө идсэн байна гэсэн үг шүү дээ. Одоо тэнд эрүү үс явж байгаа. Эрүү үсгээд явж байгаа. Бид хариуцлагын хатуу нэх ёстой. Өнөөдөр Монгол улсын төсөв хэлцэж байгаад энэ л асуудал яригдсан шүү дээ. Шинээр сургууль цэцэрлэгийг барихаар тавих нь яах вэ? Чин дуусаагүй ийм төсөл арга хэмжээ чинь бараг 200 байна. Он дамнаа тавьчихсан. Он дамнаа зүр 5 6 жил болсон. Ингээ он дамнсан төсөв ч гэсэн зөндөө. Тэгээ ингээ 200 гараа авчихсан. Тэгэхээр энийгээ дуусгаж байж ярь гэж. Тэгээд ийм төсөл одоо 432 тэрбум төгрөг баха. Тавигдсан байгаа юм. Энэ он дамнсан төслүүдэд дуусгах зориулж. За тэгээд шалтгаанууд нь бол 2 3 байна. Зурагчгүй төсөвчгүй ингээд наадхаа зоочих гэдэг нөгөө тойргоо сонгогдсон гişүүд нь. Тэгээ энэ жилдээ нэг 100 сая тавьчихаа. Тэгтэл төсөв нь өөрөө жишээлбэл те тухайн үед 3 тэрбум 4 тэрбум байдаг. Тэгээ одоо сая ковидос болоод юмны үн өсөд яг тэр чигээрээ зогсчлоо шүү дээ. Дуусахгүй шүү дээ. Тэрнээс хойш дахиад ингэ. Тэнгүүд наадхаа тавьчихаа гэжтэй. Үнцэншлээ ердөл энэ бас. Тэгээ ингээд тавьчихаар дараа нь дахиад 100 сая. Дараа нь дахиад 100 сая гэдэг ингэ явахаар юу болох вэ? 4 тэрбум 40 жил болох юм ааш. Ийм нөхцөл байдлууд бол байсан юм аа. За тэгээ хариуцлагагүй компаниуд байна. Шууд гэрийг нь цуслах хэвээр тэдэнтэй шүүхийн аргаар тэмцэх хэвээр. Ийм бас байна. Одоо энэ барилгыг яг хаана хариуцах хэвээр байдаг? Одоо яам юм уу? Бол тухайн одоо нийслэлийн аймгийн боловсролын газар барилга бод байгуулалтын яам юм. Аль аль нь. За ингэдэг. Тэгэхээр эзэнгүй болчих юм шүү. Агуу ингэж байгаа. Харин тэ эзэнгүй. Ингэж боловсролын яам ингээд өөрөө шууд хариуцаад ирэхээр барилгын хөгжлийн төв гэж бий. Тэндээс үнэлгийг хийж өгдөг. Тэгээд тэндээс захиалагчийн хяналтыг бас тавина гэж. Тэгэхээр нөгөөх чинь барилгын хөгжлийн төв чинь бас 200 гаруй инженертэй тэгээд Монгол улсын бүх барилгыг гүйцэтгэдэг. Тэгээд мега төсөл мөслөгээд явчихдаг тийм. Завгүй тэгээд байнга ирж үзэж чадахгүй нөгөөдөл нь тэгээд гүйцэтгэлийг маань үнэлээд өгөөч, гүйцэтгэлийг маань үнэлээд өгөөч гэж хүлээгээс үүсдэг. Тэнгүүд нөгөө өөрийн 7 цаг нь өнгөрч. За нэг ийм хүн суртлын асуудал, зохион байгуулалтын асуудал. Тэр бүгд артаа хуйлтай хөшинг. Ийм болсон. Дээр нэмээд бас жишээлбэл тэр нийслэл тэгэхээр одоо жишээлбэл нийслэл баригдаж байгаа хүрлээ. Нийслэл рүү аймаг дээр баригдаж байгаа хүрлээ аймаг руу шилжүүлсэн тохиолдол зөндөө. Тэр нь арай нөгөө хурдан хянаж шүү дээ. Тэг ингэ шилжүүлсэн тохиолдол. Төсөвтэй бүр. Усын төсөв боловч энийг хий. Энэ арай хурдан явдаг. Тий. Тэгэхээр боловсролын яамд өнөөдөр яг өөрийн яг шууд ингээд төсвийг хариуцаж яасан барилга байхгүй. Тий. Дандаа ингээд нийслэл рүү шилжүүлсэн, тий, аймаг руу шилжүүлсэн ийм барилгууд л. Яг олон улсын төсөл хөтөлбөрөөр баригдаж байгаа юмнууд бол ганц 2, 3, 4 барилга л. Ийм нөхцөл байдал байна. Эзэнгүүдүүлж байгаа нь үнэн. Нөгөө талдаа яг одоо барилгын яамны харьяа тэр байгууллагын хөрхий орон тоон хөрөхгүй бодитол юм баггүй. За тэгээ сангийн яам ингээд хяналтаа тавьж эхэлдэг. Тэгэхээр бас нөгөө санхүүжилт нь ингээд сангийн яам удаан штэ бас. Чинь бас ингээд шалгана. Тэгээ тэр процесс юмнууд яхад сургууль хийж байгаа нэг компанитай уулзаад үцгээд бид одоо ингээд дор хаяж ингээд санхүүжилтээ аваад ингээд газ хийчмээр байдаг. Гэтэл 2 сар хоцорч орж ирдэг. Тэгээ тэр 2 сарын хугацаа нөгөө компани чинь тендертэй ялцсан тэгэнгүүтээ зээл авчдаг. Нөгөө зээлийн хүүн ихэд л яваад идэг. Ийм хүнд нөхцөл байдал байна. Тэгэхээр бид одоо өнөөдөр боловсролын яамны зүгээс бас яаж ихээр энэ чиглэл рүү төрөгийн хөгжлийн төвчлэлээр явчих л та гэж. Захиалагчийн хяналтыг тэр хувийн компаниудын, хувийн одоо барилгын компаниудаар бас хийлгэж болно шүү. Энэ асуудлыг бид барилгын хөгжлийн төв рүү ярьж гээд явж байна. Тэгээ мэдээж 2 байгууллага учраас зөрөлцөх юм их байна. Барилгын сайдын бас байр суурь байна. Ингээд мэдээж одоо байр суурь зөрүүтэй байна. Гэтэл сайд төр ярилцах хэрэгтэй. Ярилцаж өсөргөд ойлголцолд хүрэх юм бол хэн хожих юм? Хүүхд хожих. Хэн хожих? Эцэг эхчүүд хожих. Нэг ийм хүн суртлын юмнууд байна. Тэгэхээр боловсролын бас нэг юм бодлого хийж гад санхүүгийн төрөөс оруулж ирсэн. Та одоо анзаарсан бол Эрен Эверест Интернэшнл гэж сургууль. Энэ хувийн сургууль 5 жилийн өмнө ашиглалтад орсон. За энэ сургууль 10,000 м2. Гаднаа хөлбөмбөгийн талбайтай, сагсны талбайтай, дээр нэмээ дотроо 2 заалтай. Тэгээ урлагийн заалтай. Тэгээд тэр одоо бүрдүүлсэн галтгооны хэрэгслэн бүх юм ширээ санал бүх юмнууд нь өстой супер. Тэгээ байгалийн ухааны, биологийн ухааны бүх лаборатори бүгд байна. Тэр нь бас супер.
За ингээ хийцэг. Хувийн сургууль тэнд ажиллаж байна. За тэгтэл одоо бас хувийн сургууль амжилттай амжилтгүй ажиллана гэж байна шүү дээ. За тэгээд тэнд бид санхүүгийн түрээсийг оруулж ирсэн. Сая худалдаж авсан гэсэн. Төрд. Хөндлөнгийн үнэлгээний компани оруулж ирээд хоёр талаас өмнөлж үзэл. Тэгэл хоёр талтай үнэлгээний компаниуд нь ярилцаад үнгээ тохирол. Тэгээ 3 жилийн хугацаанд бид төлөв. Ийм одоо ингэснээр юу хийж гэнэ гэж хүүхэд одоо яг тийм хэмжээний 960 хүүхдийн судалт байхгүй тэр чинь. Тэгээ 2 ээлжээр явахад одоо тийм 2 ээлжээр 2000 хүүхдийг сургана. Өнөөдөр 1000 хүүхд сурч тийм. Тэнд маш их ачааллыг өөр дөр үүрчиж байна. Эцэгчүүд маш одоо сэтгэл хангалуун. За энэ рүү ингээд явхад бид ингээд явхад энэ ийм боломж байна. Ингэх юм бол хэрвээ тийм хэмжээний сургуулийг манай төр барьсан бол 6-7 жил бол. Тэгнь. Тэгэхээр тэр 2 жилийн дотор барьсан. Өртөг нь маш өндөр болно. Маш өндөр болно. Юу юм тийм. Тэгээ удаашрна. Тэгэхээр ийм баягийн санхүүгийн түрээсүүдийг зөрөгтэй хэрэгжүүлье. Ингээд шаардлага хангасан барилгыг барьж байгаа аж ахуйн нэгжүүдээс санхүүгийн түрээсээр л худалдаа тавьчих лизинг л гэсэн үг шүү дээ. За бидний барилгыг хүлээн авч хүрэлцээсэнд маш их баярлалаа. Дахин баярлалаа. Тэгээд таны одоо цаашдын одоо энэ хууль зүйн салбар дээр гаргаж байгаа, боловсролын салбар дээр гаргаж байгаа энэ их ажил өндөр амжилтыг хүсье. Баярлалаа танд. Үзэгчдээ дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай. Нийгэм, улс төр, эдийн засаг, цаг үеийн тулгамдсан асуудал, олонний анхаарал татсан чухал үйл явдлууд, түүнийг дорсон сэтгүүл. Бид чухал үйл явдлын эздийг тэмдэгч, харин тэдний байр суурийг тодорхой мэддэг. Тэдний үзэл санаа, үйл хэрэг та бидний амьдралд хэрхэн нөлөөлөх вэ? Энэ бүхнийг хар хайрцаг нөхөрлөөс хар хайрцаг